Хэрвээ энэ хүү зохиолыг бүтэн хөлбраар сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой. Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол жихвч ээзүү. Хамтран ажиллагч Стейк. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Бэ Оргил болд. Тойл. Баясгал нь тамхи татхаар орносон өн дээлөө. Дэрэгд нь нам унтах ихнэр нь бөмбөг дэлбэрч байсан ч мэдэж сэрэхэрэггүй нам унтсан байгаач юм. Уг нь тамхинаас гарахыг хичээгээд хэдэн сар болж байгаа боловч хөө нэг л болж өгөхгүй байхын зэрэгцээ. Сэтгэл санаа зовинсэн үе гарах бүрт зууч хад байдаг болж. Тийм нэгэн орой баясгалан орноосон босч тавцан дээрийн шанаагаан тулан зогсохтон тамхи татах хүслийн дараахаар халуун юм ууж үзэв. Нэмэр болсонгүй. Дундуурлсан халуун сүгэн барьж цонхны тавцан дээрээ шанаагаан тулан зогсохтон доор холхих олон дундаас охин онхайна. Утсан авч охиныхон дугаарыг цоглуулан залгахад хариу өгсөнгүй. Дуутулсаар тасарчээ. Ийм маягаар хэд хэд залхав. Хариу байхгүй хэвээр. Ингэх бүрт баясгалангийн санаа улам ихээр зовж байж суух газар олж ядна. Өөдөсгөн чахан охин нь энд тэнд илдэв муу хүнтэй таарсан биш биз? Эсвэл найз нөхөдтэйгөө муудалцаад харанхуй болонд ганцаараа ойлж суух вэ гэх бодол нь хөвөрөхөд баясгалан толгоо гонсэгсэрч. Тархинасан эдгэр бодлуудын сэгсрэн гаргах гэж оролдох мэт. Данч болж өгсөнгүйд хуучны танилан халаасалж аваад орцсон дон гараваа. Зуны дэлгэр цаг тул орцноос илүү гадаа гарсан зөв сонголт юм шиг санагдхад баясгалан цагилган шатуудж аваад нэг давхар л буужээ. Модны навчс сүглийн үзэгдээд түүний төр сүдэрлэн харахгүйх болонд тухалж аваад танихан асаав. Хэд хэд сорхот дотор нь баг чадуугаан он хойч арай дээрдэх мэт санагдана. Баясгалан ганц охинтой. Эхнэртэйгэн ханилан суусан цагаас хойш хүүхэдтэй болох гэж бүхий л аргаар үзсэн ч гэлээ. Нэг л болж өгөхгүй байсаар хэдэн жилиг ардан үзсэн байна. Тэгж байтал хадам ээж нь үзэж гардаг сайн хүн олсон гэж нэг л өдөр удас цохиж. Хэдий шашин шүтлэг гэдэг байх хүмүүс биш ч гэлээ. Хүүхэдтэй болох чин хүсэлтэн хөтлөгдөн. Хадам ээжийн даган оччээ. Тэгэхэд тэр хүн тажигнтал инээд алдаад. Үгүй та хоёр чинь бас л овоолсон юм аа. Хүүхэдтэй болсноо мэдхгүй хүүхэдтэй болох гэж энэ тэр үгээр холхиж явдаг. Наад гидсэнд чинь жижигхэн зүрх цохилж байна. Би мэдэрч байна. Гэт хэлж гэж. Хин хин рүүгэн гайхан харж суулсан хоёрын их баярыг тэр нэг өгүүлбэр айдас болгож өргөх нь тэр. Хөөрхөн охин байна. Та хоёр ер нь л ганц хүүхэдтэй болох тавлантай болсон юм. Ганц охин чинь сайн хүн болноо. Их зөөлөн юм. Даанч зөөлхөн. Хэртэ гараар баримгүй хэрэний сүудэр тусхамгүй тийм л инхрийнхэн амтан төрхөн. Дандаа л инеж явдаг их хөөрхөн баясгалантай сэргэлэн юм. Та хоёрын нэрч бас баясгалан сэргэлэн хоёр юм байна. Гэхдээ нэг юмыг санаж яв. 17 нас хүрэхэд нь их сайн анхаарч хараарай. Муу хүний адханд орохгүй. Бороо юм сэтгэж өөрийнх нь толгойг цосдохгүй. Их л гинэн амттан байна та. Гэж хэлж байж. Гэтэл охин нь одоо 17 настай. Ингэж бодоход баясгалангийн дотор байсан айдас улам хөвөрч бодлыг нь тэржигт нь эзэмтгэн тэр. Юутач гэртэн боцож орохор шийдсэн ч
хөл нь нэг л хөдөлж өгөхгүй байсанд баясгалан шатаар дээш өгслөө. Өөрийн давхардан ирээд гэртэн орхосон өмнө охин руугаан ахин нэг залгавал орцонд удас дуурах чимээ хатхан тэр. Үгүй яа харахгүй охиных нь удас. Салгаж үзэв. Чимээ тасарлаа. Ахиад залгав. Мөн л хатж байна. Баясгалан охин нь ирж гэж санаад гэрийнхэн хаалга руу яарав. Тэнд хүн байсангүй. Орцонд нь охиных нь утасны дуудлагын дуу хадсаар. Баясгалан бүр гайхаж хоцроод ахин залгаж дуугарсан зүг рүү явав. Энэ дуу орцны хамгийн дээд давхраас гарч бүг дагсаар олж мэджээ. Хамгийн дээд давхрын хог хаях хэсгийн цаанаас энэ дуу хадж явах нь тэр. Баясгалан нүдэндээ читгсэнгүй. Гэхдээ энэ дүр төрхийг хараад түүний толгойд хамгийн түрүүнд орсон бодол нь энэ зүуд байгаасаа байжээ. Учир нь хог хаях өргөн хоолойн цаана дэлгээтэй цаасан харцэг тэр хин нэгэн хүн буруу гарын хөвдөж явах нь тэр. Баясгалан утасныхан гэрлийг асаа мэгцэн золдол арагс саваад онцгсэнгүй. Үнэхээр хүн хөвдөж байх бөгөөд өөрийнх нь охин байлаа. Залуу тэр дорон дуу алдаж охин дээрэн очин мөрнөөс нь татаж эргүүлжээ. Охиных нь өмсөж явсан хамаг хувцас юучгүй урагтад. Ар нуруу, энгэр цээж, гар хүлгээд битүү хөхөрч нэзэрсэн, зүсэгдэж, цос шүрсэн шарахаар дүүрсэн байлаа. Үс гэцг нь авах юмгүй болсны тэр хүзүү амийг нь хэн нэгэн боосон шинжтэй хурууны мөрнүүд битүү гарсан байваа. Охин нь ухаангүй байх учир хөл гар нь санжиж унчаад амьтай голтой байгаа гэдгийг гүрийнхэн цөөлөн цохлох судаснаас өөр тодорхойлох зүйл юучгүй байгаажээ. Охин нь тэрсэр гертэн орж эхнэрийн сэрэв. Тод гэрэлд харваас охин хүчин давтсан илт байва. Тэгэд ч зогсохгүй түүнийг хэрцгийгээр зодож тамлсан байла. Охиных нь хоёр гуйны завсраас хүрэн улаан цас гоожсоор байва. Түүний өмсөж явсан хувцаснаас бүтэн юм үлдээгүү байхын зэрэгцээ. Дотор хувцас нь хаашаа ч юм алга болчихсон байлаа. Тэр дөрөн цагтаа сэргээлэх дуудаж аав ээж хоёр нь өөр өөрсдийн мэдүүлгэн өгцгөөв. Охин нь хамгийн сайн гэсэн эмнэлэгт хэвтүүлж аваад хүлээхэл үлдлээ. Баясгалангийн таамаглал санаа үнэн байв. Охин үнэхэр хүчин тавджээ. Ариун тагшин биеийг нь бозарлаад зогсохгүй. Их хэмжээний гэмтэл амссанаас хөл гар нь хугараагүй бүтэн үлдсэн авч сэтгэл зүй асар хүнд гэмтэл авсан гэдгийг эмч нар дахин давтан хэлнэ. Өнгөрсөн жил дунд сургуулийн төгсөх хонхны баяр дээрэн очихдоо баясгалан анхудаа охиноо тийм том болсон гэдгийг ухаарж харж аавынхаа мөрнөөс боохгүй гэж эргэлдэг жаахан охин нь уулын согоо шиг өндөр сайхан бүсгүй болчиход спортын тэр дундаа сагсан бөмбөгийн спортоор чамгүй амжилт гаргасны баталгаа алтан медалудаа зөөсөн байх бөгөөд охины гоо үзсэглэн тэдгээр медаль сан илүү гэрэлтэн гэлдгнэж байхыг хараад өөрийн эрэхгүй бахархах сэтгэлдэн хөдөлгүүлэн нулимс унагаж байв. Оюутан болсон жилийн мөн л сургуулийнхан сурлага спортоор тэргүүлдэг цөөхөн хэдэн оюутны нэг болж олон авийн хөвгүүдийн гарцыг булааж ирсэн нь баясгаланд таалагтаагүй. Данзалж нь хэдрэхий богн мэн урт өмд өмс үсээ боо нүрээ битгий бод гэж цаг ямагт үглэх болсон авийнхан үгийг охин дөжиртлэн сонссноос тоо хоонч байж тэр орой мөн л тийм маргаан болсон. Охин нь ангийнхантайгаан сагс тоглохоор явхад хэдрэхий их бодож байгаа тухай шөөмчлөл хэлсэн баясгаланд охин нь манай ангийнх нь намайг яах чгүй тэглэж миний үеийн бүхэл охид нүрэ бодож байгаа штий. Аава та хаяа хэдрэхий хуучинсаг үзэлтэй болчих юм аа. Уг нь миний авч нь залуухан штий. Гээд чахан байсан үйшгэн авынхаа мөрнөөс зөөгдөн тэврээд гарсан. Энэ аргыг хэрэглэхэд баясгалан юу ч хэлж чаддаггүй.
гэтэл тэр орой зөвхөн охиных нь ангийнхан байгаагүй гэдг нь тодорхой болов. Үнэн дээр ангиас нь ганцхан охин байж бусад нь дандаа дээд курсын ахнар нь байсныг баясаглан хэрэг өвдөл болсноос 7 хоногийн дараа мэдлээ. Хэдхэн хоногийн дараа хичээлний эхлэх гээд бэлдэж байтал ийм хэрэг явдал болсон учраа охиныхон сургуулийг шилжүүлэх тухай эцэг их хоёр нь арга хэмжээ авахад таанч хожимдсан байна. Сургуулийнхын захиргаанаас ч тэр охиныг явуулахыг хүсэхгүй байгаа тухай хэлж, түүнд тохиолдсон явдалтай холбоотой сэтгэлийн шархыг нь хөндөх явдал огт гарахгүй гэж захиргаанаас баясаглан сэргэлэн хоёрт амлав. Охиндон тохиолдсон явдлаас болж тэдэж шөнийн уртыг сэрүүн өнгөрөх болжээ. Савл хэвэл болонд буруу гарч суугаад сүмхэн усан нүдлэх эхнэрийн аргадах цаг үргэлж хоосонхон гөлөрч суух огноон эдгэх гээд баясаглан амьсгаа дээгүр явсан цаг. Охин нь гэрээсэн ч харалгүй удаж хичээл эхэлсэн ч тэр явсангүй. Нөргөлгүүцснээс нүдийг нь торж хөхрөөд нүднээс гартал турава. Нүдэн дээр нь охин нь сэтгэлэрийн үхэж байхыг баясаглан харж тэсхээсээр арга байсангүй. Арга ядахтан охин нь сэтгэл заслаар мэрэгжсэн сайн эмнэлэгт хэвтүүлэн эмчлүүлэхэр шийдэжээ. Энэ хугацаанд өөрсдийн хонж төр сэтгэл санааг өргөж гэр бүлийн аврах төлөвлөгөө зохиолоо. Цүнхтэй хувцсыг нь өргөж авчирсан совлэгч түүнийг хан таац ор дээр гэрлийн бүрхүүлэн хүртэл цагаан өнгөтэй нар туссан өрөөнд оруллаа. Өрөөндөө хоёулаа байв. Өөрийнх нь үеийн охин Мишелиг бодвол эргэлдсэн алег нүдтэй цаваа сэргэлэн нэгэн байлаа. Эхний хоёр өдөр тэд хоорондоо юу ч ярьсангүй. Дараагийнх нь өдөр дөнгөн данган нэрвсэн мэдлцлээ. Түүний дараагийн өдөр аажмаар ярилцаж, дараачийн өдөр нь Мишель дотроон хадгалж авсан бүхнийн өрөөний охин сүрэлдэн ярьжээ. Түүний дотор дээрдэв. Бүр төсөлж байснаас нь илүү дээрдлээ. Тэр тусмаа сүрлэн хэлсэн сүүлийн өгүүлбэр түнд амьсгал татах ахиад нэг өдөр амьдрах хүсэл дээр нь тос асгаж дөрүлзүүлсэн гэхэд болно. Чи тэдний яасан ч ингээ зүгээр орхичихч болохгүй. Бурхан гэж байдгүй юм. Чөтгөрл гэж би. Тэхэр чи тэднийг чөтгөрт даатгаж болно. Өшөөгөө ав мишээлээ. Яавч ингээ орхиж болохгүй. Хэрэг хүсвэл би чамд туслая. Гэхин тэр. Энэ үгийг шүнчэн бодож хонсон Мишел маргааш нь сүрэлдэд найзаа би чамд итгэж болох уу? Миний амьдралыг сүрүүлсэн тэр хүмүүсийг би зүгээр орхимооргүй байна. Найзтай туслаач тэгхүү. Гэхэд сүрэлд чи хэнд ч хэлж болохгүй шүү. Зөвхөн чи бид хоёрын нууц байна гэж надад амл. Мишел амлы. Ээжийнхээ нэрээр амлы. Би хүнд чилэхгүй. Гэхэд сүрэлд орныхон гудсан завсраас дугуй хэлбэртэй жижиг тол гарган ирлээ. Болон тохо бүрт нь лааны тос дусч хатаад ямар нэгэн улаан будгаар ирээчэн халтардсан байхыг үзэв. Сүрэлд үүнийг мишээлд өгөөд энэ чамд туслана гэвээ.